Монгол Улсын хурлын дарга болон эрх эмгшүүдээ. Та бүхэнд Монгол Улсын үндэс суурилын цэцгийн 2023 оны 9-р сарын 27-ны өдрийн 05 тоот дүгнэлтийг уншиж сонсгоё. Монгол Улсын хурлын хямшилгалтын тухай хууль, Монгол Улсын үндэс суурилын цэцгийн тухай хууль, Монгол Улсын хурлын чуулганы дэгийн тухай хууль, авлигын эсрэг хуулийн зарим заалт, Монгол Улсын үндэс суурилын холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрлэсэн тухай. Монгол Улсын үндэс суурилын цэцгийн дунд судлалын хуралдааныг үндэс суурилын цэцгийн гишүүнгээ баясгалан даргалж, үндэс суурилын цэцгийн гишүүнш солон Гэтуулх, Чэрдэнэ, Дээ Ганбаатар нарын бүрэлдэхүүнтэй хуралдааны нарын бичгийн дагаар баяр жаргалыг оролцуулан үндэс суурилын цэцгийн хуралдааны танхимд нээлттэй хэлээ. Үндэс суурилын цэцгийн дунд судлалын хуралдаанд мэдээлэл гаргах Ергэнжээ Батмунх оролцлоо. Улсын хурлын идэвхжилэгчсэн төлөөлөгч, Улсын хурлын гишүүн Дээ Ганбаат хүндгүү зөвшөөрөл шалтгаангүйгээр хуралдаанд оролцоогүйгээр бичлэн оролцох хүсэл төрүүлээг болно. Энэхүү хуралдаанаар Монгол Улсын хурлын хямшилгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-2 дахь заалт болон Монгол Улсын үндэс суурилын цэцгийн тухай хуулийн 3-р зүйлийн 1, Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 102-р зүйлийн 102-1, авлигын эсрэг хуулийн 21-р зүйлийн 21-1, 21-2 дахь хэсгийн зарим заалт, Монгол Улсын үндэс суурилын 1-р зүйлийн 2, 49-р зүйлийн 1, 3, 5, 6, 51-р зүйлийн 2, 56-р зүйлийн 2, 64-р зүйлийн 2, 3, 65-р зүйлийн 1-р хэсгийг тус зөрчсөн тухай маргааныг хянан илчлээ. 1. Монгол Улсын үндэс суурилын 49-р зүйлийн 5-р хэсэгт шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн 5-ыг шүүгч дотроос сонгож, бусад 5 гишүүний нээлтээр нэр дэвшүүлж томилно. Зөвлөлийн зохион байгуулалт, үйл ажиллагааны журам, бүрэлдэхүүн тавих шаардлага, томилох журмыг хуулиар тогтооно. Мөн зөвлөлийн 6-р хэсэгт хууль заасан үндэслэл журмын дагуу шүүгчийг албан тушаалаас нь төлбөрлүүлэх, огцруулах болон сахилгын босд шийдэл ногдуулах чиг үүрэг бүхий шүүхийн сахилгаар ажиллах бөгөөд түүний бүрийн эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журам бүрэлдэхүүн тавих шаардлагыг томилох журмыг хуулиар тогтооно гэж заажээ. Энэхүү зохицуултын дагуу Монгол Улсын шүүхийн тухай хуулийн 74-р зүйлийн 77-1, 77-11 хэсэгт улс их хурлын шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч бус гишүүнийг тодорхой журмаар нээлттэйгээр нэр дэвшүүлж томилгооны сонсгол явуулахар заасан байх бөгөөд мөн хуулийн 95-р зүйлийн 95-4 хэсэгт сахилгын орооны бүрэлдэхүүнд хяналтын шатны шүүхээс 1, давцалт шатны шүүхээс 2, анх шатны шүүхээс 1 шүүгчийг нийт шүүгчдийн чуулганаар нууц санал хураалтаар сонгож, сахилгын орооны бүрэлдэхүүнд орох бусад 5 шүүгчийг нээлттэй сонгон шалгуулалтын үндсэндээр улсын хурал томилно гэж тусгайлан зааж, сахилгын орооны шүүгч бус гишүүнийг тус 74-р зүйлийн тус хуулийн 74-р зүйлийн холбогдох заалт зааснаар нээлттэй нэр дэвшүүлж томилгооны сонсгол явуулан амлахаар хуульчилжээ. Иймхүү Монгол Улсын хурлын хямшилгалтын тухай хуулийн 29-р зүйлийн холбогдох зохицуулалтаар шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүхийн сахилгын орооны шүүгч бус гишүүнд нэр дэвшигчийн томилгооны сонсгол хийхээр хуульчилсан нь Монгол Улсын үндэс суурилын дээр дурдсан зохицуултын дагуу нэр дэвшүүлж томилох ажиллагаа нээлттэй байх үзэл баримтлалд нийцсэн байх бөгөөд Монгол Улсын үндэс суурилын тухай хуулийн зохицуултад уялдаатай байх тул үндэс суурилын зөрчлөө шинжийг агуулаагүй байна. 2. Авлигын эсрэг хуулийн 15-р зүйлийн 15-1 хэсэг авлигатай тэмцэх газрыг авлигын эсрэг олон нийтийн соёон гүйцэтгэх, авлигаас урьдчилан сэргийлэх, авлигын гэмт хэргийг илрүүлэх зорилгоор гүйцэтгэх ажил, хэрэг гүйцэтгэлт мөрдөн байцаалт явуулах, энэ хуульд заасан этгээдийн хөрөнгө орлогын мэдүүлгийг хянан шалгах чиг үүрэгхээ хараат бас бие даасан төрийн тусгай байгууллага гэж тодорхойлжээ. Мөн тухайн байгууллагын бүтэц оронтойг батлах, түншлэн өөрчлөлт батлуулах, татан буулгах асуудлыг үндсэн аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмжийг үндэслэн шийдвэрлэх, авлигатай тэмцэх газрын дарга дэд даргаыг холбогдох журмын дагуу томилох, чөлөөлөх, огцруулах бүрэн үүрхийг улсын хурал хэрэгжүүлэхээр уг хуулийн 15, 17, 21, 22-р зүйл тус тус хуульчилсан байна. Үүнээс үзэхэд төрийн тусгай чиг үүргийг хэрэгжүүлэгч тухайн байгууллагуудын холбогдох албан тушаалтнуудад тавигдах шалгуур бодлыг нарийвчлан тодорхойлж,
нэр дэвшүүлэн томилох журмыг хувьчлан тогтоох нь хууль тогтоогчийн бүрэн эрхт хамаарч байна. Иймд авилгын эсрэг хуулийн 21-р зүйлийн 21-1, 22-1, 2-р хэсэгт томилгооны сонсголт хийж тус тус заасан нь түнчлэн Улсын хурлын хэлшилгэлтийн тухайн 29-р зүйлийн 29-1-ийн 1-р хэсэгт авилгалтад дэмжих газрын дарга дэд дарга заасан нь Монгол Улсын үндэс суурилын зөвшөөрлийн шинжийг агуулаагүй байна. 3. Монгол Улсын үндэс суурилын 64-р зүйлийн 2-р хэсэгт үндэс суурилын цэц түүний гишүүн үүргээ гүйцэтгэх гагцгүй үндэс суурил зохицох бөгөөд альва байгууллага албан тушаалтан бус түхнээс хараат бус байна. Мөн хуулийн 3-р хэсэгт үндэс суурилын цэцэн гишүүний хараат бус байдал үндэс суурилын бусад хуулиар тогтоогдсон баталгаагаар хангагдана. 65-р зүйлийн 1-р хэсэгт үндэс суурилын цэц 9 гишүүнээс бүрдэн тэтгэврийн 3-ийг их хурал 3-ийг ерөнхийлөгч 3-ийг дээд шүүхийн санал болгосноор Улсын хурал 6 жилийн хугацаагаар томилно гэж засаа. Мөн хуулийн 49-р зүйлийн 1-р хэсэгт шүүгч хараат бус байж гагцгүй хууль зохицох нь 51-р зүйлийн 2-р хэсэгт шүүх ерөнхийлөгчөөс Улсын дээд шүүхийн шүүгчийг Улсын хурал танилцуулснаар ерөнхийлөгч томилно. Ерөнхий шүүгчийг дээд шүүхийн санал болгосноор гишүүдийнхэн дотроос 6 жилийн хугацаагаар ерөнхийлөгч томилно гэж тус тус тогтоочээ. Монгол Улсын үндэс суурилын эдгээр зохицуулалт нь шүүх хэрэг мэдлийг хэрэгжүүлэгч дээд байгууллагуудын бие даасан хараат бус байдлыг баталгааг бүрдүүлсэн байх бөгөөд үндэс суурилын хяналтыг хэрэгжүүлэгч болон шүүх эрх мэдлийн холбогдох албан тушаалд нэр дэвшүүлэх, томилох байгууллага албан тушаалтныг үндэс суурилын төвшөнд тодорхойлон хуульчлан заасан байна. 4. Ийнхүү үндэс суурилын цэцгийн гишүүнд нэр дэвшүүлэн санал болгох онцгой бүрэн эрхийг үндэс суурилаар тодорхойж Монгол Улсын ерөнхийлөгч Улсын дээд шүүх зэрэг эрх бүхий этгээд залгасан байхад ердийн хуулиар буюу Монгол Улсын хурлын хяналтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-ийн 1-р заалтад үндэс суурилын цэцгийн гишүүн томилуулахаар санал болгосон нэр дэвшигчтэй холбогдлон Улсын хурлаас томилгооны сонсгол хийхээр зохицуулсан нь Монгол Улсын үндэс суурилын дээр дурдсан заалтад заасан бүрэн эрхийг хөндөж үндэс суурилын цэцгийн гишүүн болон тухайн институцийн бие даасан хараат бус байдлын баталгааг алдагдуулах үндэстэй байна. Тодорхойлбол үндэс суурилын заасан бүрэн эрхийнхээ хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгч Улсын дээд шүүхийн болон холбогдох эрх бүхий этгээдийн нэгэнт шонгоншил уруулт хийж нэр дэвшүүлэн санал болгосон байхад эрх зохицуулалтаар тухайн бүрэн эрхийн хөндлөнгөөс нөлөөлөх шууд тусаар халдлах боломжийг олгосон нь Монгол Улсын үндэс суурилын 64-р зүйлийн 2, 3, 65-р зүйлийн 1-р хэсгийг зөрчсөн байна. 5. Монгол Улсын хурлаас 1921 оны 2021 оны 12-р сарын 24-ний өдөр Монгол Улсын хурлын хяналтын тухай хуулийг мөн хуулийн 29-р зүйлийн 29-1-ийн 1-р заалт баталсантай уялдуулж Монгол Улсын үндэс суурилын цэцгийн тухай хуулийн 3-р зүйлийн 1-р хэсэг болон Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 102-р зүйлийн 102-ийн 1-р хэсэгт нэр дэвшигчийн сонсгол хийхтэй холбоотой нэмэлт өөрчлөлт оруулсан нь дээр дурдсан үндэслэлээр Монгол Улсын үндэс суурилын холбогдох заалтыг зөрчсөн гэх үзэх үндэслэлтэй. 6. Монгол Улсын хурлын хяналтын тухай хуулийн 29-р зүйл 29-1-ийн 2-р заалтад танилцах зөвшөөрөх томилохоор хуульд заасан албан тушаалтны хувьд Монгол Улсын их хурлын 9-р төшгөө гишүүн хүсэл гаргасан бол Улсын хурл нэр дэвшигчийн сонсгол явуулахар заасан агуулгын хувьд Монгол Улсын үндэс суурилын 51-р зүйлийн 2-р хэсгийн шүүх ерөнхий зөвлөс Улсын дээд шүүхийн шүүгчийг Улсын их хурл танилцуулснаар ерөнхийлөгч томилно гэсэн заалтад нийцэхгүй байна. Тохиолдол онц зохицуултын дагуу тодорхой тооны Улсын хурлын гишүүний саналаар Улсын дээд шүүхийн шүүгч нэр дэвшигчд холбогдуулан сонсгол хийж болох хэрэгцээ үр дагаврыг үүсгэж байгаа нь Улсын дээд шүүхийн шүүгчд нэр дэвшигчийг сонгоншил уралдаанаар танилцуулах эрх бүхий этгээд болон улмаар тэднийг томилох Улсын Монгол Улсын ерөнхийлөгч үндэс суурилаар тодорхойлон тодорхойлсон бүрийн эрхийг хязгаарлаж хөндлөнгөө шууд бусаар нөлөөлөх боломжийг бүрдүүлсэн гэж үзэхээр байна. Мөн дээрх зохицуулалт зөвшөөрөх гэж тусгасан нь Улсын ерөнхий прокурор түүний орлогч нарыг Улсын хурлаар зөвшөөрсөн ерөнхийлөгч томилох талаар Монгол Улсын үндэс суурилын 56-р зүйлийн 2-р хэсгийн заалтад ашиглаж байна. 7. Монгол Улсын их хурлын хяналтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-р хэсгийн заалтууд нь нийтлэг агуулгатай буюу анхан болон
дахин тамилгадж байгаа айлч нар дэвшигчд хамаарах ерөнхий утгыг илэрхийлсэн зохицуулт байна. Энэ маргаа бүхий зохицуултын хүрээнд авчиудвал эрх бүхий этгээд өнцөөл заасан бүрэн эрхийнхэн хүрээнд холбогд халбан шалт өмнө нь тамилгадсан хүнийг дахин нэр дэвшүүлэн санал болгох тохиолдолд дахин тамилгааны сонсгол хийх үр дагаврыг үүсгэж байх бөгөөд улмаар тухайн албан тушаалтны өмнөх бүрэн эрхийн хугацаанд гаргасан шийдвэр үйл ажиллагаа хамтын зарчмаар гаргасан эсхийг үл хамааран шууд хэлэлцэх үнэлт дүгнэлт хийх боломжийг бүрдүүлж хуулиар баталгаажсан хараат ус байдлын зарчмыг амжилттуулах нөхцөлийг үүсгэсэн гэж үзэхээр байна. Иймд дээрх зохицуултыг боловсруулахгүй болгож тухайн албан тушаалын янзлахтай холбогдуулан анхан болон дахин томилготой холбоотой зохицуултыг наривчлан хуульчлах шаардлагатай тэмдэглэх нь зүйтэй байна. Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р залт үндсэн хуулийн цэцэд маргаа хэнийн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31-32-р зүйлийг тус тус удирдлагын болгон тогтоох нь 1. Монгол Улсын үндсэн хуулийн нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Монгол Улсын их хурлаас 2021 оны 12-р сарын 24-ний өдөр батлсан Монгол Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-ийн 1-р заалтад үндсэн хуулийн цэцэн гишүүн Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн тухай хуулийн 3-р зүйлийн 1-р хэсэгт нэр дэвшигчийн сонсгол хийж Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгэн тухай хуулийн 102-р зүйлийн 102-ийн 1-р хэсэгт энэ хууль заасан журмын дагуу нэр дэвшигчийн сонсгол зохион байгуулна. Нэр дэвшигчийн сонсголын тайлан гарснаас хойш тухайн тайлан санал дүгнэлтэд сонцголын тайлангийн явуулгыг өөрчлөх үүрэгээр тусгана гэж тус тус заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн 64-р зүйлийн 2-р хэсгийн үндсэн хуулийн цэц түүний гишүүн үүргээ гүйцэтгэхдээ багцхан үндсэн хууль зохицуулах бөгөөд аливаа байгууллага галбан тушаалтан бусдад хүнээс хараат бус байна. 3-р хэсгийн үндсэн хуулийн цэцийн гишүүний хараат бус байдал үндсэн хууль бусад хуулиар тогтоогдсон баталгаагаар хангагдана. 65-р зүйлийн 1-р хэсгийн үндсэн хуулийн цэд 9 гишүүнээс бүрдэн тэдгээрийн 3-ыг их хурл 3-ыг ерөнхий гэж 3-ыг улсын дэх хүн санал болгосноор улсын хурл 6 жилийн хугацаагаар томилно гэж тус тус зөрчсөн байна. 2. Монгол Улсын хурлын шагналын шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-ийн 2-р заалтад эсвэл улсын хурлаа танилцах зөвшөөрөх томилхоор хууль заасан албан тушаалтны хувь танилцах зөвшөөрөх томилгооны сонсгол явуулахаар улсын хурлын 9-с доош гүшүүн хүсэл гаргасан бол гэж заасны танилцах зөвшөөрөхснээ Монгол Улсын үндсэн хуулийн 49-р зүйлийн 1-р хэсгийн шүүгч хараат ус байж гагцгүй хууль захирагдана. 51-р зүйлийн 2-р хэсгийн шүүхийн ерөнхий зөвлөлөөс улсын дэвшигчийн шүүгчийг улсын хурл танилцуулснаар ерөнхийлөгч томилно. 56-р зүйлийн 2-р хэсгийн улсын ерөнхий прокурор түүний орлогч нарыг улсын хурлаар зөвшөөрсөн ерөнхийлөгч 6 жилийн хугацаагаар томилно гэж нэг тус тус зөрчсөн байна. 3. Монгол Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-ийн 1-р заалтад шүүхийн ерөнхий зөвлөлийн шүүгч ус гишүүн, шахлын орооны шүүгч ус гишүүн гэж заасан нь Монгол Улсын үндсэн хуулийн 49-р зүйлийн 1, 3, 6, 5 51-р зүйлийн 2-р хэсгийг тус тус зөрчөөгүй байна. 4. Авилгын эсрэг хуулийн 21-р зүйлийн 21-1, 21-ийн 2-р хэсэгт томилгооны сонсгол хийж гэж тус тус заасан түнчлэн улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-ийн 1-р заалтад авилгатай тэмцэх газрын дарга дэд дарга гэж заасан нь улсын үндсэн хууль Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн холбогдох заалтыг зөрчөөгүй байна. 5. Монгол Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 29-1-ийн 1-р заалтад үндсэн хуулийн цэцэн гишүүн 29-1-ийн 2-р заалт танилцах зөвшөөрөх гэж Монгол Улсын үндсэн хуулийн цэцэн тухай хуулийн 3-р зүйлийн 1-р хэсэгт нэр дэвшигчийн сонсгол хийж гэж Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 102-р зүйлийн 102-р зүйлийн 1-р хэсэгт энэ хууль заасан журмын дагуу нэр дэвшигчийн сонсгол зохион байгуулна. Нэр дэвшигчийн сонсголын тайлан гарснаас хойш тухайн тайлан санал дүгнэлтэд сонсголын тайлан агуулгын өөрчлөлгүйгээр тусгана гэж тус тус заасныг үндсэн маргаан хэний шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2023 оны 9-р сарын 27-ны өдрөөс эхлэн төдгөлзүүлсэн бай.
Энэхүү дүгнэлтийг үндсүүлийн цэст маргаан хэнэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 34 дугаар зүйлийн 2 дахь хэсэг цаасны дагуу дараагийн чуулганы хуралдаан хэсгүүдрөөс хойш 15 хоногийн дотор хэлэлцэж хариу хэрүүлэхийг улсын хурлын чуулганд уламжилсугаа. Даргалагч баясаглан гишүүд иш солонг гэтүүлху жээрдэн булган дээ гангад анхаарал хандуулсанд баярлалаа. За зэцийн дүгнэлтийн талаар хууль зүйн байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын гишүүн хүний эрхийн дэд хорооны дарга Цэрэн Жамтсын мөнх цэцэг танилцуулна. Эндэрт орж байна.